Тэгэхээр бас дэлхийн нийтэд цочролсон энэ коронавирусын талаар улсын их хурлын дээр мэдээлэл хийж иргэд олондоо бас үнэн зөв бас бодиттой мэдээлэл хүргэхээр бас суралдаж байгаа бас талархаж байгаа. Бид нар яг бас яах вэ? Хорь яаж хорих вэ? Яаж зогсоох вэ? Яаж хязгаарлах вэ? Хаах вэ? Гэдэг талаас нь яриад байна л да. Сая бас баасан хөвгшин хэлсэн хавар болоод улам одоо дэгдэлт нэмэгдэх бий. Нилээд одоо хугацаагаар зогсоох, хорих, хаах одоо хугацаа өшөөх шаардлагатай болж магадгүй. А тэгвэл бид бас яах ёстой вэ? Өнөөдөр одоо юу гэдгийг нүүрсний гол одоо валютын орлого олж байгаа нүүрсний экспортууд байгалийн баялаг гарч байгаа. Энд олон мянган жолооч нар бас тээвэр хийгээд ажиллаа орлого олж амьдралаа залгуулж байгаа. Монгол улсын төсөвч гэсэн орлого нь ордог. А гэтэл бид ингээд хаагаа зогсоогоод байдаг. Тэр одоо орлого тасалдуул яах вэ? Тэр олон мянган ард иргэдийн амьдрал ах уу юу болох вэ? Тухайлах юм бол одоо 5-7 тээвэр. За манай Ховд аймаг тэр хөшөөтэй урхан тээвэргээд одоо олон мянган хүмүүс хоол олж иддэг. Эн дээр цаашдаа уйдас ямар арга хэмжээ авах юм бэ? Тодорхойос хариулт өгөөч. Одоо яах чинь цаашдаа яхаа. За хүнсний хангамжийн асуудал бас. Сая бол улаан сайд ярихдаа махны гурилны асуудал ярьж байна. Мах гурил бол яг бидний дотооддоос үйлдвэрлэдэг шийдж болдог асуудал. Импортер орж иж байгаа. Цагаан будаа, эсэн чихэр, ургамлын тос, ногоон цай гэдэг одоо гол нэрийн бас импортер орж ирдэг. Ялангуяа хятад улсаас импортер орж ирдэг. Энэ хүнсний хангамжийг яах хэрэгтэй юм бэ? Өнөөдөр одоо нийгмийн бодлогын байнгын судалгаа хийсэн байна. Өнгөрсөн сартаа харьцуулах юм хүнсний гол нэрийн бараа өгөгдөл нь 12% орчим өссөн. Өнгөрсөн 7 хоногтой харьцуулахад 5 орчим өссөн байна гэж. Энэ хангамжаа нэмэгдүүлэхгүй бол иргэд маань бас мэдээлэл муутаас их хэмжээ нөөцөлдөг үүнээсээ болоод бараа өгөгдөл хомсдол үүс хит их одоо үнийн хөрөлд бий болох вэ? Ялангуяа импортын бүтээгдэхүүн дэр энэ тал дээр яг ямар арга хэмжээ авах гэж байна? Энийг нэг хариулж өгөөч. За дараагийн асуудал хэвлэл мэдээллийн хэрэгсэл олон нийтийн сүлжээгээр иргэдэд аль болох бодиттой мэдээлэл хүргэх тал дээр бас хэвлэл мэдээллийн байгууллага удирдлагуудаас хамтарч ажиллах энэ талаар одоо бас мэдээллийг зөв өгч явах тал дээр анхаармаар байгаа юм аа. Энэ ажлыг бас сайн зохион байгуулмаар байна. Тэгэхгүй бол одоо сая Батэрд нэг шинэ хэлдэг тийм худлаа үнэн зөв буруу мэдээллүүд иргэдэд маш их төөрөгдүүл шямрааж байгаа. Энийг бас анхаармаар байгаа. Дараагийн асуудал. Одоо энэ спорт заалуудад тоглох уралдаан тэмцээнийг хорихыг дэмжиж байгаа. Тэр заалан чинь бас тамирчид бас бэлтгэлээ хийдэг, бид нар бас тоглолдог. А тэр заалан тоглох бололцоо боломжгүй болчиход байгаа мөртлөө баарууд нь ажиллаад байдаг. Заалан тоглохгүй болохоор ч хүмүүс хийх ажилгүй хүмүүс чинь ажинд бааранд очиж байна. Ууланд баараа хаагаад заалаа нэмэр байх юм аа. Тэмцээн уралдаан зохион байгуулахгүй заалаандаа тоглож хөлсөө гаргадаг баймаар байна шүү дээ бас. Энэ тал дээр ямар боломж бололцоо байна? Энийг бас хариулж өгөөч. Энэ хөл дараа асуулт нэрлэнэ. Ямагийн хөл дээр шүү. За, төрүүчийн ярьсан дээрээ нэмээд сая гомцогт гүшүүний асуултанд хариулаад бас хэдэн зүйлүүдийг тодтоод хэлчихэ. Сэнгэдрийн тогтоол үндсэндээ бич нэг баталгаажиж байгаа. Дахиад би тодруулаад хэлчих хүмүүс бас сонирхоод байх шиг байна. Монгол хятадын хөлийн агаарын зам, төмөр зам авцсан бүх өмтөр бүгд нэг Монголд хятад ард улсын иргэд тус улсаар дамжиж ирж байгаа 3-р орны иргэн харьяалалгүй хүнийг 2 сарын 1-ээс 3 сарын 2-ны өдөр хүртэлх хугацаанд Монгол улс руу нэвтрүүлэхгүй. За хятадын талаас ирэх Монгол улсын иргэдийг 2 сарын 6-ны өдөр хүртэлх хугацаанд авт замын би төрүүн баруун зүүн хоёр талд гисэн булган такишике баян хөшөө өвдөг бомтор 2 сарын 6 хүртэл төмөр замын замын ирээний бомтор 26 замын үд ирээн булган баян хөшөөнийхээр одоо 2 сарын 6 хүртэл мөн оны 2 сарын 6-ны өдрөөс 3 сарын 2-ны өдөр хүртэл хугацаанд агаарын замын буйн тухай Чингис хаан улсын эсвэл бомт болон төмөр замын замын үд ирээний бомтор олон улсын гал тэрэгээр тус тус нэвтрүүлж байх ийм дэгдэмжилж шинэ. За Монгол хятадын хэлийн Даян Хуншанзуа Байтаг Уляста Бургастай Лавмя Сүмбэр Аршаан Хавирга
арашаад бичигт зүүн хатавч авцсан бомбуудыг төр 3 сарын 20 хүртэл хугацаанд хааж байна. Агарын замын буян тухай бомбт болон замын үдэрийн ирээний төмөр замын мотор хуваарийн дагуу хил нэвтэрч байгаа ачаа тээврийн галт тэрэг зүтгүүрийн бий үрлдэхүүн агарын хөлгийн багийн гишүүдийг зохич урмын дагуу шалгаж улсын хил нэвтрүүлж байхаар тогтож байна. За булган таг шикэн шивэ өрн сэхэ гашуун сухад ганц мод ханг мандал замын үд ирээн бичих зүүн хатавч баяушо өвдөг зэрэг авт замын бомбтоор хил нэвтэрч байгаа ачаа тээврийн автомашин тэдгэрийн жолооч нарыг зохич урмын дагуу шалгаж үзлэгт оруулж улсын хил дээр нэвтрүүлж байгаа ийм тэглэмчилж байна. За энэ бомбтууд бол зарим газар нь манай жолооч нар ороод цаашаагаар ачаагаа буулгачаад эргээд ороод ирээд байна. Гэхдээ хяналттайгаар бас зарим газар нь бол богны тээврээгээд нааталтанд буулгачаад цаанаас нь нэвтрүүлж аваад байх ийм зохион байгуулалтанд орно. Тэгэхээр одоо булган таки шикэнийх бол ажиллана гэсэн үг. За цаашдаа яах вэ гэж цогтрог асууж байна. Аа түрүүчих дээр хэлэхэд энэ ялангуяа ачаа тээврийн ажил эрхэлж байгаа жолооч нарын эрүүл мэндийн аюулгүй байдлын хангаж шаардлага ажлыг бас эрүүл мэндийн сайд мэрэгжлийн албаны ерөнхий газрын дарга нарт бас үүрэг болгож байгаа. За зайлшгүй шаардлага гараад хэд тус руу албан ажлын зайлшгүй шаардлагаар ийм зорчих хэрэг гарвал улсын онцгой комиссийн даргын зөвшөөрлөөр хил хамгаалалт ерөнхий газар хил нэвтрүүлж байх ийм тэглэмд шилжиж байгаа. Цаашдаа яах вэ гэдэг асуудал дээр нэг ийм хэлмээр байна. Энэ бол ингээд цоошин, за яг нарийн яриул хаанаас их үсвэртэй, юунаас их үсвэртэй явц ав тогтоогдоогүй. Имчлэх арга нь эцэлж шийдэгдээгүй. За хөрөнгө боломжоороо манахаас хэд дахин ич өчнөө дахин илүү уу асуулт хариултын цаг нэмэгдэх хэлтэй байхгүй яг л 3 минутаар явах. За Ой Эрдэнэ сайд нэмэлт ярьж байна. Ой Эрдэнэ сайд. За Табянбат цогт гишүүний энэ мэдээлэлтэй холбоотой асуултан дээр би бас тодруулга өгье гэж бодож байна. За энэ дээр би бас их хурлын гишүүдээс дэмжлэг хүсмээр байна. Засгийн газрын зүгээс энэ зөв мэдээллийг өгөхөд манай төрийн албаны ажилтай албан хаагчдаас эхлээд их хурлын гишүүдээ хүртэл бидний хувьд туйлын болгоомжтой бодит мэдээлэлд үндэслэж иргэдэд мэдээлэл өгөх ийм шаардлагатай байна. Дамцад гишүүн бас сая энийг хүндэж байна, талархаж байна. Бид хэвлэл мэдээллийн байгууллагын удирдлагууд за одоо босод бас хэвлэл мэдээлэлтэй холбоотой энэ байгууллагуудтай засгийн газар хамтарч бас ажиллаж байгаа. А энэ дээр бас бидний хувьд хил хамаа ойлголцож байгаа. Бид нар ер нь бол нэгдмэл зохион байгуулалттай байж сэтгэл хөөрлөс ангид бодит мэдээллийг олон нийтэд өгч мэдээллийн урсгалыг илүү нэгдмэл байдал руу оруулж иж бид нар өдөр шөнөгүй ажиллаж байгаа энэ одоо онцгой байдлын комисс үндсэндээ одоо энэ эрүүл мэндийн байгуулгын ажилчид хил дээр зогсож байгаа тэр албан хаагчдад дэмжлэг үзүүлнэ. Дэлхийд дахин шин тутам ийм байгаа нөхцөл байдалд бидний хувьд одоо чадах бүх нэрээ ажиллана. За энэ иргэдэд худал мэдээлэл өгөхгүй байх хэрэгтэй. Одоо жишээлбэл бид нар ингээд судалгаа гаргаад үзэхэд амны хаалттай холбоотой, за тохиолдолтой холбоотой ихэнх зүйлүүд бас ингээд цахим орчинд болон манай албаны хүмүүсийн болон их хурлын гишүүдийн амнаас гарч байгаа болчимгүй үгнээс болж байгаа ийм тохиолдол бас болж байна. Тэгэхээр энэ дээр миний хувьд бас яриад байгаа нь тэр онцгой байдлын комисс нь мэдээлэл өгөө. Шатар сайд, эрүүл мэндийн сайд, батлан хамгааллын сайд. Бусад сайдууд ч гэсэн энэ дээр одоо вирус судлаач болоод хэрэггүй гэдгийг би бас анхааруулж байгаа. Энэ дээр та бүхэн манаас дэмжлэг үзүүлж бидэнтэй хамтран ажиллавал энэ байдлыг илүү хяналттай, зөв зохистой мэдээлэл үзүүлэхэд бол чухал одоо байх болно. Энийг одоо бас Бямцагт сайд юу гүшүү хүндсэнд маш их баярлалаа. Энийг бас би иргэдтэй анхааруулж хэлэх нь зүйтэй болов уу гэж бас бодож байна. Одоо бас тэр нэг зарим хүмүүс ингээл одоо тэр нэг амар санаа илүү нэг дэд сайд байсан чөлөө нэг нөхөр
муу ер дайнд хөрнө гэдэг шиг одоо бас ингээд балаараад байхаас хэрэггүй. Тэр хүн очлоо гэж хятад улс хүлээж авахгүй. Энэ улс төржих сэдв биш. Ийм байдал дээр ингээд иргэдийн одоо бас амар тайван байдал алдагдуулаад авах хэрэггүй. Тэр улс төрөө тэр энэ вируснаас өөр юм дээр очиж хийх хэрэгтэй. Энийг бас анхааруулж хэлчихье гэж бодож байна. Цаашлаад ингээд ийм байдлаар тэр дундаа мэрэгжлийн байгууллагад ажиллажсэн дэд цайд хүн ийм хариуцлахгүй байдал одоо хийгээд байвал энэ дэр эрин үсгэх шаардлагатай болно шүү дээ чинь. Тэгээ энэ хүнстэй холбоотой асуудал, хилтэй холбоотой асуудал, зорчигчтой холбоотой асуудал гэдээ олон олон ийм нарийн асуудлууд байна. Энэ дэр шаардлагатай бол биднээс мэдээлэл авсны дараа мэдээлэл хийж байгаа ч гэж эрхэм гишүүдээс бас хүсье. Баярлалаа. Зал фитнес центр зүгээр гэсэн шүү дээ. За сарангэр сайд. За бямцэг төвшөнд асуултанд хариулъя. Улсын онцгой байдлын комиссдэр одоо онцгой байдлын комиссийн гишүүд ингээ ярьсан. Тэгээ одоо энэ чирэгжүүлэх энэ биеийн тамирын зал, за саун энэ одоо энэ хөс гаргах ийм газруудыг бол одоо ингээ хаах шаардлагагүй маа. За цагаан эдэний борлуулалтыг хорих хэрэггүй маа. Цагаан эдэнийхээ борлуулалтыг хорьцохоор зэрэг нөгөө арт цаву цагаан эдэгээд нөгөө дархлаажуулах асуудал манд одоос ингээ орхигдох болно гэд энэ асуудлууд дээр хязгаарлалт тавиг байгаа гэж шүнэ. За мөхөгийн оюун чинь гэж асуулт. За ер нь хүнсний хангамжийг тогтвортой байлгах нь онцгой ачаал бүтэлтэй. Сая дотоодын одоо хүнсний хувьд бол сарангэр сайдлаас тодорхой дурдчихлаа. Эн дээр одоо энэ юу гэдгийг бөөний худалдааны төвөө за тэгээ энэ төвлөрсөн сүлжээ дэлгүүрүүдийг хаах нь гэсэн асуудал байхгүй. Энэ бол ажилдгаар ажиллана. Харин ч одоо хүмсний одоо нийлүүлэлтийг нэмэгдүүлэхэд бид нар анхаарч байна. Ялангуяа цагаан эдэ, арц, жимс, чацраг нь ансаа бол бид нар хариулах өргөн хэрэглэх ёстой. За дээрээс нь цаг үеийн онцгой шаардлагаар одоо мах гурилын хэрэгсээг ч гэсэн одоо хангахын тулд бид нар одоо төрөлцсөн худалдаа хангамжийн нийлүүлэлт гарах хэмжээнүүдийг дистрата авна. За импортын хувьд бол зарим одоо хилийн бомбтуудыг хааж хязгаарлаж байгаа боловч хүнсний одоо бүтээгдэхүүний импортыг бол ерөөсөө энэ дээр ямар нэгэн саад тодгор бол тавихгүй. Тэ одоо импортлогч ордны шаардлага хангасан гэрээ хэлцэл хийгдсэн хүнсний бүтээгдэхүүний импортыг бол одоо бүх талаар бид нар бол одоо хэвийн байлгах дэмжих арга хэмжээ авна. За төрийн тусгай зөвшөөрөлтөөр импортлогч одоо хүнсний бүтээгдэхүүний 2020 оны бүх одоо зөвшөөрөл квотыг бол одоо нийлүүлэгч аж ахуйн нэгжүүдэд өгсөн байгаа. За ийм учраас бол импортыг бол одоо аль болохоор одоо нэмэгдүүлэх энэ чиглэлд бол одоо анхаа анхаарна. 11-с гэрэлж байгаа юм шиг. За. За мөхөгийн өвчин юм гээ.